Шинэ өглөө ирлээ. Шинэ өглөө сэрлээ. Урамтай өглөө. Урамтай өглөө. Юуны өмнө тандын сайхан өглөөний минь төргий өглөөний цагаар бид Баянгол дүүргийн 12 дугаар хорооны иргэн өндөр настан Лавгагатай уулзаж энэ өглөөний урамтай өглөө мэдээллийн болонга одоо сонсогч та бүхэндээ хүргэх гэж байна. Яагаад бид Лавгагаг онцлсан бэ гэвэл 2021 оны хөл бөмбөгийн улсын аварга шалгаруулах тэмцээнд ахмад насныхаа төрөлд оролцоод багаараа мөнгөн медаль хүртсэн 80 насндаа улсын аваргын одоо хөл бөмбөгийн улсын аваргын тэмцээнээс мөнгөн медаль хүртсэн учраас өнөөдөр бид бас Лавгагаг онцолж урамтай өглөө мэдээллийн болонда урьж оролцуулж байгаамаа. Танд ашин сайхан өглөөний мэнд хүргэе. Сайхан амарсноо та? Сайхан амарлаа. За их баярлаа. За би багасаа эхлээд хөл бөмбөгийг их сонирхдаг байсан. 8 дуурангаас эхэж улсын шившээ соёл нийгмийн багийн бүрэлдэхүүнд оролцож байсан. За энэ жил ингээд 2021 онд мастер ангилдын ахмад насны улсын аварга шалгаруулах тэмцээн болж манай баг намайг урьж энэ та тоглоораа гэсэн. Ингээд би энэ багт орж цагаан лаваа гэж багт орж манайх багаараа мөнгөн медаль авсан юм аа. Энэ бол одоо миний баг наснаас эхэж хөл бөмбөг сонирхож хамт олонтойгоо хөл нийж тоглосны бас ач тус байна. За ингээд бид нар мөнгөн медаль авахтаа бас нэгэн бэлтгэл хийсэн. Өглөөд 7-8 цагт очиж бас мөн бие халаах, мөн чөлөөт зааланд тоглох, битүү зааланд тоглох иймэрхүүд асуудал хийгээд бид нэр багаараа 13 хүн маань одоо мөнгөн медаль авлаа. 13 хүнд нь хідэс хідэн насны одоо хүмүүсийн бүрэлдэхүүн байсан байна. Та бол 80 настай байсан тийм ээ? Манай бүрэлдэхүүн бол ерөөсөө 65-аас 70. Тэгээд 70-аас дээш. А биеийн баг дотор хамгийн ахмад нь 80 настай. Ийм л одоо ахмад амирчин байсан. Аха, ямар гоё юм бэ. Тэгээд 80 насндаа та хөл бөмбөг гэдэг чинь бол зүгээр суужгаад одоо оролцдог, тэмцэлддэг спорт биш шүү дээ. Дандаа гүйдэг, их том талбайд гүйдэг. Тэгэхээр та 80 насндаа ингээд хөл бөмбөгийн улсын аварга шалгаруулах тэмцээнд оролцож байгаа нь үр хүүхэд ачцаа нь хэр хүлээж авсан? Иргэн тойрны танил хүмүүс нь танд бас яаж урам зориг өгч? Тэгэлгүй яах вэ? Ер нь би үл ингэж байгаа юм. Би их сайн бэлтгэл хийж байгаа. Өглөө болгон тогтмол гүйдэг. Ийм гүйж амьсгаагаа задлна. Энэ үхэн бол одоо над их нөлөөлж байгаа. Тэгээд тийм учраас би бол тоглолтын миний өөрийн подиум гэж яригдаа хөл бөмбөгийн подиум. Подиум байгаа бол би тоглохдоо бол алдахгүй. Подиумыг бол өөрөө өгсөн максим иргэн янз бүрийн хөөрхөн хөдөлгөөн хийгээд дамжуулах хүндээ үл яг өөрт нь одоо алдахгүйгээр өгч бардам өгдөг, ам бардам өгдөг. Ингээд л манайх бол ер нь тоо хийсэн. Хамгийн гол нь одоо эндээ л ахна да бидний одоо хөлмөг. Тэгээ цаашдын бол манай хөлмөг залуучуудад ер нь бид нар гудамжиндаа ч гэсэн бид нар байрныхаа гадаа ч гэсэн одоо их тоглолдог. Ялангуяа залуучууд бол одоо тоглоё гэдэг би тэднэртээ бол бас хөлмөг яаж 11-аас яаж цохо 16-аас яаж тохо а бие яаж авч явах гэдэг бол бас залуучуудыг бол бас сурах тал дээрээ бас их анхаардаг. Ямар хөөрх юм бэ. За өнөөдөр хойлоо өдөр ингээд 11 цаг өнгөрөөгөө дуулцж байна. Энд хорооны бүх ахмадууд гарч ирсэн шатар тоглож байна л да. Та бас чөлөө цагаараа шатар тоглох дуртай байна. Тийм, манайх бол бивэр нь бас шатар тоглоно, хөл бөмбөг тоглоно. Хөл бөмбөг тоглосоос өмнө зав чөлөө гар бол бас манай ахмадын хорооныхаа залуучууд өвгчүүлтэйг нийлж шатар тоглож байгаа. За энэ одоо энэ тоглож байгаа залуу өвгчүүлэн ахмадууд байна. Эдгэрэл бол бас өглөө босоод одоо бэлтгэл бас яхи хийлдэ. Энэ үл бэлтгэл хийнэ гэдэг нь бие биенээгээ тохолж байгаа бол бид нарт ахмадуудаа өгж байгаа бас нэг засгал байна. Ингээд бие биенийг хожим одоо бас тожигдэн ихтэй өгөө аваатай сайхан тоглоно л да. Одоо энэ дээр их гол манахаас 65-аас 78 хүртэл насны хүн байна. Хамгийн их ахмад нь бие бас болж байна. Ингээд 78 80 тэгээ 65-та бас ингээд тогтмол ирээд багаар тоглоод ингээд хэрэгжүүлцаад явж байгаа. Удахгүй ахмадын баяр болох гэж байна. Тэгээд сая энд бол хамгийн настай та гэж юм л да. Тэгээд өнөөдөр бас намрын сэрүү орцсон нэгэн салхитай жиндүүхэн өдөр байхад та хэд маань гадаа талбай дээр тоглож байна. Тэгэхээр ер нь энэ дүүрэг хорооноос ахмадуудаа ер нь хэр одоо анхаардаг юм бол тэг чөлөө цагаа зүв боловсон өнгөрүүлэх бие биедээ урам зориг өгөхт нь нөхцөл болцоог нь хэр хангаж өгдөг вэ? Танаа хороо? Ер нь л анхаарал тавьдаг.
Гэхдээ манайх манайх бол одоо ахмадын чирэжүүлдэг гэж байдаг юм. Тэндээ үдээд манайх онгоох ястай. Тэндээ өглөө 9 цагаас онгоод одоо ажиллаж байгаа ахмад настан байдаг юм да. Өөр газар ажиллаж байгаа гэд энэ 11-с 9 сар 15-наас нэгдэг ингээд яхав удчлаа. Ийм учраас орох бас нэг зай одоо талбай шатрын юу расгалж явуулах одоо өрөө мань завгүй байгаа хаалтаа байгаа учраас өнөөдөр аргагүй шатанд хорхоотой ахмадууд мань энд хүрчих тоглож байгаа юм тий. Тэг өнөөдөр нэг баг зэрэг жахан сэрэвтрэл байна. Тийм байд. За бидний сонсчгоо өөрийгөө ахмад настангээ бодоод сурж байгаа 60 гарсан 70 гарсан тэгээд дасгал хөдөлгөөн хийхгүй байгаа одоо дүүнэр таа бол өнөөдөр 81 настай учраас дүүнраа гэд уриалсан шүү дээ. Тэр хүмүүстэй хандаа дасгал хөдөлгөөн, спорт таныг яаж урам зоригтой сайхан байлгадаг тухай өнөөдөр та 81 настай гэхэд ингээд чөлөөтэй одоо өөрийгөө авч яваад өөрийнхөө чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлээд явж шүү дээ. Тэгээд яг ижил насны ахмадуудтай уриалаад юу гэж хэлмээр байна та? За ахмад наснууд маань бидний үлэр нь заавал гарвал заавал хоорондоо тоглох биш. Одоо биднийг тойроод хөргөн залуу залуу ахмад настайгаа 50 жартаа бас тэтгэлд гарсан ус нэртэй ч үтжин одоо их хөлд 60 наснаас гарч чаж штэ. А тэгсэн хэрнэ бас 10 жилийн хүүхдүүд залуучууд мань ирдэг юм. А тэднэртөө бид нар тоглодог бас нүүдлээ хийж үүдэг заадаг. Ингээд л ер нь ганц тогтмол энд цуглараад байхгүй ер нь шатар дортой манай хорооны иргэд мань бүгд ингээд тойроод хөрөж ирээд бид нэртэйгаа нүүдэг. Удахгүй ахмадын баяр болох гэж байна тийм ээ? Өөрөд хэдхэн хоногийн дараа болох гэж байна. Тэгээд ахмадын баяраар та юу яаж баярлахыг хүсдэг юм бэ? Ахмадын баяраар бид нэр чи одоо сая манай өндөр настайгууд ахмадуудаа бас хүлээж авдаг юм. Ингээд бид нэрт бас баярын хүндэтгэл үзүүлж бас бид нэртэй бэлэг өгж ингэж дараа нь одоо сайхан урлагийн номер тоолж үзүүллээ. Ингээд мэтэд бид сая ахмадынхаа баярыг өгтлээ. За та одоо хөл бөмбөгийнхөө бэлтгэлийг хийж гин үү? Энэ жил ахаа тэр хөл бөмбөгийн улсын аврах шалгуулах мастер ангилал нь болов оролцох уу та? Би одоо орохоор барах оролцсон гэж бодож байгаа. Сая бид нэг одоо 5 хоногийн өмнө манай одоо Солонгос Шри-Ланг Тайван гэх мэт одоо хөл бөмбөгийн залуучуудын 20-аас ээс насны шигшээ багийн тоглолтод манай хөл бөмбөгийн талбай дээр боллоо. А энийг очиж бид нэр үзлээ. Залуучуудын баг бол хоёр хожилттай явсан сайн тоглосон шүү. Арай хожиж чадаагүй. А Тайваныг бол одоо 6-0-оор л хожисон. Одоо ийм сайхан тоглолт хийсэн. Тэгэхээр та бол одоо энэ жил тэмцээний зохиогд бол ахаал оролцох нь байна тий багаараа. Би бол оролцсон гэж бодож байгаа. Оролцолгүй яхаа одоо бэлтгэл ингээд тасрахгүй байгаа юм чинь. Одоо бэлтгэлээ хийгээл байгаа юм. Одоо хийж л өглөө болон гүнжээ нэг чинь хөл өмгийнхэн бэлтгэлийг хийж ээл гэсэн. Ингээд манай хамт олон бол энэ одоо тоглоорой гэж намаа уриад байгаа. Монголын радиог сонсч байгаа бүх насныхандаа тэр дундаа өөрийнхөө үеийн азаа буурал ахмадуудтай хандаад хамдын баярын мэдлэгээ дэвшүүлээд хоёлаа ярилцлага өндрлээ. За та нартай ирүүлэх аль жаргалыг хүсэж спортоор ялангуяа хөл мөнгөөр сонигч байвал бид нартай ирж хамт одоо нийлж тоглож агараа. Та нарт хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөөя. Баярлалаа танд бас урт насалж удаан жаргаарай. Энэ хөл бөмбөгийнхөө спортод заавас шатартаа илүү их амжилт гаргаарай. Тэгээд аз жаргал сайн сайхан бүхнийг мянган мянган сонсогчдийнхээ өмнөөс танд хүсье. За их баярлалаа. Таны ингэж хүлцэнэрл бид нартэ одоо ийм ярилцлага авч хүлцээсэн их баярлалаа. Танд аз жаргал сайн сайхан хүсье. За баярлалаа.